За сайн бацхан сонсогчдоо. За энэ удаагийн дугаар дээр Өнгөр улсын Эдвард Лоранд их сургуулийн философи докторант Бүжинлом ихч маань хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу та? Сайн, сайн байна уу. Намааг урьж оролцуулж аваад баярлалаа. Тэгээ сонсогчдоо энэ өдрийн мэндий хүргэе. За тэгээд энэ удаагийн дугаар дээр Витгенштейний талаар ярьж байгаа. Тэгээд Витгенштейний ерөнхийдөө ихэнх болон сүүл үе гэж боддог. Тэгээд энэ удаагийн дугаар дээр ерөнхийдөө ихэнх үеийн голцоо ярина. Тийм. За тэгээд юуны төрөнд одоо Витгенштейн гэхэр хүмүүс айгүй их сонсон байж магадгүй. Ер нь айгүй одоо Кантаас цааш хамгийн нөлөө бүхий философчдын нэг болвол нэг гэж мэдчихэж байгаа. Гэтэ яг хүмүүс яг юу хийснийг нь бол нэгсэн тэр болгон мэддэггүй байх гэж бодож байна. Тэгээд одоо ялангуяа одоо аналитик континентал гэдэг хоёр урсгал байгаа шүү дээ. Тэрний одоо аналитик урсгалын хамгийн том нөлөөтэй гол философчдын нэг. Тэгээд аналитик урсгалт бол одоо логик, математик, оюун санааны философи, хэлний философи айгүй их яригддаг. Ер нь тэр дундаа одоо хэлний философиг нь онцломоор байна. Би бол анх хэлний философи гэж сонсоод нэг тийм юуг нь судалт юм болоо гэж жоохон гайхажсэн. Тэгээд ягаад хэлний философи айгүй чухал юм бэ гэдэг талаас нь та өөр хөдлөлийг болцооч. Яг энэ хүрээндээ аналитик философчууд буюу энэ хэлний тухай философчууд маань ямар асуултуудыг асуудаг юм бэ? Юу ярьдсан бэ? Тэрхээр үндсэндээ л ерөөсөө бараг багцлаад хэлэх юм бол тэ одоо meaning буюу утга гэж юу вэ? За дахиад үнэнний тухай асуудал. За ягаад үнэнний тухай асуудал энд аягүй их гарч ирж байгаа нь гэхээр ерөөсөө бид чинь үндсэндээ л альч төрлийн мэдлэг бол нэг талдаа хүн нөгөө талдаа ертөнц гэдэг нэг энэ хоёр зүйлийн хооронд л одоо учрын алхгаал яваад байгаа шүү дээ. Мэдлэгийн төрлүүд бол. А гэтэл энэ мэдлэгийн төрлүүд дээр хэлний тухай философичдын нэг онцлог бол дунд нь хэлийг аваад тавьдаг. За хэлний тухай асуудлыг ярахаар яхаа харахгүй тэр хэлэн дээрж байгаа тий тэр өгнүүд маань өөрөө ямар утгатай вэ гэдэг бол гарч ирэх нь ойлгомжтой. А нөгөө талаасаа энийг яг тий ертөнцтэй холбож аваад үзээд ярих юм бол утгаасаа гадна ертөнцийг бид хэр одоо үнэн ойлгож байна тий зөв ойлгож байна гэдэг тухай метафизик рүү буугаад ирэхээр яхаа харахгүй үнний тухай асуудал өөрөө гарч ирдэг учраас яг одоо метафизикаас цуг татагдаж энэ үнэн гэж юу вэ гэдэг асуудал бол хэлний тухай философичдын нэг үндсэн асуудал болж ирж байгаа. За тэгээд дахиад референтийн тухай асуудал байдаг. За референтийн монгол хэл рүү бол утга чанар, утга холбогдол. За тэгээд илгээн төлөвтэйэр орчуулдаг. За би бол референтээр нь явуучих нэг хамар байдаг миний хувьд. За тэгээд референт гэдэг маань тэр нөгөө үгний цаана тэмдэглэгдэж байгаа юмны тухай те тэр маань юу вэ? Тэрийг бид хэрхэн ойлгох вэ гэдэг энэ том хүрээнд үндсэн асуудлууд тавигдаа. За үүнээсээ улбаалаад одоо юу гэдэг нь харилцааны тухай асуудал те ер нь хэлний харилцаа гэдэг маань өөрөө юу юм энд утга өөрөө ямар өөр гүйцэтгэх юм энэ референт нь өөрөө ямар утга өөр гүйцэтгэх юм гих мэтлэнгээр ингээд нөгөө салаалаа цаашаа наа явчихдаг тийм талбар гэж ойлгож болно. Тийм миний ойлголтоор бас одоо ингээд философич ч метафизик амар том том асуултууд асуудаг. Гэхдээ яг тийм бидтрийн хэрэгжилж байгаа хэлийг бид нар өөрсдөө ер нь их анзаараагүй юм шиг санагдаг. Тэгээд хилэн дээр ингэж анхаарч байгаа шалтгаан нь нөө асуултаа амар ойлгомжтой тодорхой болгож ийж айгуу тодорхой хариулт авдаг гэх юм уу. Тэгвэл одоо жишээлбэл Витгенштейний одоо зарим нэг асуултад ерөөсөй байхгүй гэж байгаа шүү дээ тийм ямар ч утгагүй гэд. Тэр шиг одоо би жишээлбэл энэ дуу чимээ ямар өнгөтэй вэ гэж асууж байгаа юм шиг тиймэрдүү харагдаж магадгүй гэд. Тэг би бас энэ тал дээр нэлийн ач холбогдолтой юм болов гэж бодсон. Ер нь айгуу тодорхой болгож өгөх хэрэгтэй. Таны түрүү хэлсэн шиг яг утга гэж юу хэлээд байгаа яг тийм яаж илэрхийлж байгаа гэдэг нь тийм чухал юм шиг санагдсан. Тийм тэгээд бас нэг онцлог нь бол жишээ нь утгыг хэл шинжээчд бол бас судалж байгаа шүү дээ. Дахиад юу гэдэг нь тэр утгыг одоо бидний оюун санаа сэтгэл санаанд ямар процедураар явж байгааг гэдэг нь нейробиологч юм судлаад янз янзаар явдаг. А хэлний тухай философичдын нэг онцлог бол юу вэ гэвэл ерөөсөө тэр яг тэр утга гэдгийг нь өөрийг нь ингэж цэвэр одоо сугалж авч байгаа тийм жишээ нь алим гэдэг үгийг хэрэглэхэд утга нь ямар байдгийг энэ тархинд ямар процедур явагдаж байгаа гэдэг юм уу. Дахиад өөрөө бас нэлээд өөрийн хэлсний дараа нэлээд хэрэглээ өндөртөө талбар харагддаг. Яагаад гэх юм бол хэлний тухай философичдын гаргаж ирж ярьсан тэр нэр томьёо санаануудыг бол бусад талбаруудад маш өргөнөөр ашигладаг. Зөвхөн философоос гадна дор хаяад одоо энэ хэл шинжилгээний семантик хийгээд прагматик ялангуяа прагматик чиглэл бол ерөөсөө л үндсэндээ 60-аад оны 80-аад оны хэлний тухай философичдын ажлууд тэр хүмүүсийн хийсэн одоо тэр одоо утгын тухай асуудлыг илүү одоо хэлэх үйлдэлтэй холбоод спичтэй холбоод тэнд төгсөн хариултуудыг явсаар байгаад одоо бол тэр бүр юм хэл шинжилгээний нэг салбар одоо шинжилгээ ухааны салбарлууд таг өсөлт орсон байгаа. А тэгвэл энэ дунд ингээд Витгенштейн яг ямар орн зай эзэлт юм бол ер нь Витгенштейн яг ямар асуудлыг шийдэх гэж хичээж исэн бол их үедээ. Тэгээ Витгенштейн их ч нэг амар тийм обсессив хүн байсан гэдэгтэй. Нэг тийм ингээд Расселийн хаалгыг бүр шүн дунд унтж авсан болж тогшоол.
тэгэл логик яриад тийм яг ямар асуудал шийдэх гэсэн юм бол Витгенштейн. Ерөнхийдөө бол Витгенштейнийг бол яг аналитик философийн түүхэнд бол хамгийн тийм нөлөө бүхий хийгээд бас хамгийн их тийм controversial те айгу дүр гэж ярьдаг. За тэгээд их үеийнх нь бол бас их онцлог энэ бол өөрөө нилээд том зорилго тавиад ер нь философик өөрийг нь таав үзээ. Философи өөрийнх нь зорилго юу юм бэ гэдгийг ер нь харъя. За дахиад нөгөө түрүүний ярьсанчлан нөгөө хэл ертөнц тэгээд дахиад одоо бодол гэдэг энэ нэг гурван талт зүйлсийн хоорондын одоо энэ харилцааг тодруулъя гэдэг тэр зорилгыг бол тавьсан байгаа нь харагддаг. Тэгээд ихэнх үеийн Витгенштейний бас нэг айгуу тийм том онцлог бол энэ хүн бол өөрөө эхлээд юунаас аэро инженер тий? Тий. Тэнчнээс орж нисгийн инженерээр. Тий, нисгийн инженерээсээ математик руу яваад тэгээ математикасаа фрегегийн зөвлөгөөгөөр асельта уулзаа тэнчнээс аажмаар ингээд философи орж ирсэн хүн байдаг шүү дээ. Нилээд их тийм олон хувилбаруудыг ингэж. Тий, Рассел бас тэгсэн байдаг үстэй. Би ингээд нисгийн инженер болох уугүй юу гэд надаа хилээд өг гэсэн чи Рассел үгүй ээ чи нисгийн инженер болох ёсгүй гэд. Ихэндээ уулзтаа бол Рассел ямар ч байсан тэнэг хүн биш лээ гэсэн тэрд өгсөн байдаг шүү дээ. Тий. Тэгээд яг энэ хувьтуудыг харахад өөр айгуу тийм сайн математик суртаг хүн биш нь харагддаг. Тэг яг тийм инженер хийгээд математикчин энэ нэг майндсеттэй хүн философи асуудал руу орж ирж хийдсэн л байгаа аахгүй юу. Тэгээд тэгвэл энд нөгөө нэг өөр өнцгөөс тэг ингээд уламжлалт нөгөө нэг ингээд багаас ахуулаад Аристотель Платоныг ингээд уншаад өсөөд философи асуудлыг шийдэж байгаа хүмүүсээс мань хүн бол ийм инженерийн дахиад ийм одоо математикийн майндсеттэй хүн орж ирж асуудлыг гаргаж ирж ярьсанараа нэлээд шин шин үнцгүүдийг шин шин айгуу тийм зоригтой аргументуудыг дэвшүүлсэн байдаг. Тэр аргументуудаас хамгийн гол онцлог юм нь юу вэ гэхээр ерөөсө тэр үед байсан одоо нөгөө уламжлалт Аристотелийн формал логик гэж нь бол 19-р зууны эхний 20-р зууны эхнэр бол бүр ингээд цоо шин одоо шатанд аваач логик нилээд болон хувьсгалуудыг хийсэн. Тэр бол нөгөө математикаас логик руу Фрегэ, Рассел тэргүүтэй нөгөө том том хүмүүс орж ирсний нөлөө байдаг. Тэгээ тэр хүмүүсийн ингэж хийсэн ажлуудыг тэр орчин үеийн тэр оо логикийг Витгенштейн бол метафизик руу айгуу тийм сайн апплай хийж тэг ингэж оо логикийг яаж метафизиктэй холбох вэ гэдгийг тэг ингэж гаргаж ирж тавьж ирснээр айгуу тийм онцлог байдаг. Тэгээ тэр нь нилээд олон хүмүүст оо их тийм урам өгч тэг санаа өгч улмаар бүр Вэний дугуулсан гихний хувьд бол Витгенштейний энэ трактатус буюу логик философийн шаштрийг бол одоо баг ингэж нэг юу гэдгийг за пропаганда гэж хэлэх нь хааш юм. Гэхдээ ер нь бол нэг тийм үндсэн чиг шугамаа болгож авч уншиж ашиглаж ирсэн гэж ярьдаг. Тэгээ одоо ч гэсэн энэ одоо бүтээлүүд нь бол ингээд үнэхээр тийм ер нь ингээд философи ангийн хүмүүс бол философиг ингээд л бичмээр шүү гэж тийм жишээ өгөх баг хамгийн ихэнд уншмаар хэвтий. Сайхан бүтээлүүдтэй. Тийм тэгээ трактатусыг яриад ирэхээр угаасаа мэддэгдэх байхад тийм айгүй тийм богинохон айгүй хүчтэй өгүүлбэрүүд ирвчдэг. Тийм. Одоо тэгэд юуны тэрнээс өмнө зүгээр Витгенштейний талаар зүгээр хальт сонирхолтой санагдсан юмнуудаа би дурдъя гэж бодсон юм. Ер нь бол 1889-с 1951 оны хооронд амьдарсан. Австрийн Вен хотод төрсэн. Тэгэд Европын хамгийн баян айлуудын нэг гэж хэлээ. Тэгээ гэр бүлийнх нь айгүй урлагийн авьяастай хүмүүс. Тэгээд артистууд, хуульч нар, эмч нар байдаг байсан. Тэгээд өөрөө амар их мөнгө өвлж авсан. Гэхдээ тэрийгээ ер нь ах их шинжтэй өгцөн л гэдэм билээ. Тийм. Тэгээд бас нөө 1-р данд явж исэн. Ууг нь бол явах албагүй байсан юм билээ. Гэхдээ өөрөө тэгээд сайн дураар олцоо явсан. Тэгээд бас дайны нөлөө амар их байсан гэдэм билээ. Тэгээд дайны туршиж гэсэн өөрөө бас нилийн бичээл яваад исэн юм билээ. Тэгээд дайны үед бас нилийн эрсдэлтэй газар байрлагдсан гэх юм уу? Тийм оногцсон. Тийм. Тэгээд ер нь амьдралдаа ер нь ганцхан ном бичсэн тэр нь трактатус. Тэгээд гэтээ номыг Philosophical Investigation гэж Витгенштейний сүүлийн ном нь өгснийхэн дараа ер нь бол хэвлэгдсэн гэдэг юм лээ тий. Тэгээд тийм трактатусыг бичээд бичснийхаа дараа ер нь философийн бүх асуудлыг шийдчихлээ гэж бодсон юм шиг лээ тий. Тэгээд за ер нь шийдэх асуудал үлдсэнгөө тэгээд бараг 10 жил ингээд цэцэрлэг зүйлэлт тэгээд архитектур тэгээд баг ангийн шиг явж исэн. Тийм, тэгж байгаа тэгээд сүулт боцож ирээд тийм. Тийм, тэгээд их үе сүүлөө энэ бас амар ялгаатай гэдэг нь харагддаг. Тийм, тэгээд personality нь бас ер нь айгүй сонирхолтой юм байсан үлээ. Амар их сэтгэлзөө асуудалтай. Тэгээд depression амар ихтэй. Тэгээд бас нөгөө sexuality нь бас жоохон ийгүү ижил хөөстөн байсан гэдэг юм лээ. Байж магадгүй. Тэгээд ер нь айгүй ганцаардл ихтэй. Ер нь амиа орлоо гэж айгүй их боддог байсан. Тэгээд ер нь л амар тийм интенс хүн байсан юм шиг санагдсан шүү дээ. Тэр нь царай мараас нь харахаар ер нь жоохон амар санагдав. Тэгээд гэр бүлийнх нь
5 ахих нь 3-8 орсон юм биш үү? Тийм. Тэгээд тийм нэг сонирхолтой юм өгтэй нөгөө нэг би айгу гайхамшигтай амьдралаар амьдсан шүү. Тэр дилэрэ гэж хэлсэн гэдэг. Тэр нь гойсон юм. Тийм. За за тэгэл ер нь ном руугаа оръё гэж бодож байна. За тэгээд ном нь бол тийм миний ойлголтоор бол хэл ертөнц бодол гэдэг гурван зүйлийг айгу холбож ярих гэж байгаа. Тэгээд одоо ер нь бол за энэ чинь 7 бүлгэс бүрдэж байгаа шүү дээ тий. Тэр ер нь эхнээс нь эхлээд ер нь дагуулад явчих юм тий. Эхний хэдэн бүлэгт ер нь ертөнцийн талаар ярьж байгаа шүү дээ тий. Хэл рүү орохоос өмнө за ертөнцийг юу гэж үзэж байгаа юм би та энэ талаар одоо факт гэдэг ойлголт байгаа, state of affair гэж байгаа, object гэж байгаа эднэрийн талаар ярьж өгөөч. За тий. За тэгээд яг энийхээс өмнө жоохон орчуулгатай холбоотой бас жижигэн түүх яриа тий. А ерөнхийдөө Витгенштейн бол энэ лог философийн шартар гэдэг зохиолоо бол герман хэл дээр бичсэн. Бичснийхаа дараа өөрөө англи хэл рүү орчуулах гэж үзээд болохгүй болохоор уран төрөй хийсэн гэж байгаа. Тэгэхээр ер нь бол бас тэр яг тэр санаануудаа өөрөө гаргаж чадах хэсэг нь бас их сонирн байсан санагддаг. За тэгээд хэвлэлсэн дараа нь бол яг дараах нь бол тун хөдөлгөө хэвлэлсэн дараах нь бол Огден гэдэг хүн бол орчуулсан. За тэгээд Огдны орчуулаас гадна сүүлд нь бол Фирс болон Маккинес гэдэг хоёр хүний орчуулга байдаг. Тэгээд одоо чинь саяны өөрөө чинь ярьж байгаа энэ State of Affairs гэдэг бол Маккинес Фирс хоёрын орчуулга. Энийг бол илүү нөгөө одоо их тохиол одоо судалгаанд илүү дээр нөгөө Фирс болон Маккинес орчуулгын илүү түгээмэл ашигладаг. Тэгээд тэгэхээр бид жижигсэндээ яг энэ орчуулгыг нь л бариад явъя. Зарим тохиол Огдны орчуулгын хөлбөрүүдийг бас хилээд явъя гэж бодчих. За тэгээд энэ үндсэн нөгөө нэг 7 бүлэг бол үндсэндээ бол нөгөө 7 бодомж байж байгаа. За энэ 7 тийм proposition буюу бодомж гэж байгаа. За тэгээд бодомжийг бол оо Монгол хэлэнд бол бодомж болон хиллэг гэж хоёр янзаар ярьдаг. Энэ бол өөрөө логик analytical философичдын ер нь философичдын хайртай ойлголт л тоо. Тэгээд бодомжоо хэлээд жоохон бас дахиад тайлбарлая. Энд нэлээд хэдэн суйруудаа нэлээд тавьжиж үндсэн асуудал руугаа орохгүй бол жоохон төөрчих гээд байх тохиолдол байдаг. Жоохон нуршсан байж нуршиж магадгүй уучлаарай. Тэгэхээр ерөнхийдөө уламжлалт ойлголтоор бодомж гэж юу вэ гэхээр энэ бол одоо ямарваа нэгэн юманд тодорхой нэгэн шинж харилцаа байгаа гэдэг батлсан юм уу үүсгэсэн сэтгэхүүн хэлбэр гэж байгаа юм. За тэгээд бодомж бол өөрөө дандаа тийм өгүүлбэрээр илэрдэг. Өөрөөр хэлбэл бид одоо өгүүлбэргүйгээр бодомжтой төрөөс нүүр тулж танилцах боломжгүй гэсэн үг. За тэгээд гэхдээ өгүүлбэр болгон бол ерөөсөө бодомж байдаггүй. Одоо яагаад гэхээр энэ чинь нэг батлах юм уу үүсгэх гэдгийг чинь ихэнх тохиолдолд хүрн хөгүүлбэрлэл хийдэг шүү дээ. Тэгэхээр одоо асуулт асууж байгаа асуусан ч юм уу анхааруулсан захирсан үйлдвэрүүд бол бадамж байдаггүй. За гэхдээ одоо юу гэдэг бадамжийн өөрөх метафизик асуудал бадамж гэж өөрөө яг юу вэ гэдэг дээр бол аналитик философичд маань бас л өөр өөртөө хувилбарууд гараа явна л та. Яг санал нэлж байгаа маань энэ бол өөрөө хилээр буюу үйлдвэрээр илэрдэг гэдэг дээр бол санал нэлж байгаа. За тэгээд тэгэхээр би бол ер нь бол бадамжийг юу гэж бодох туфта вэ гэвэл энэ бол нэг тийм абстракт энтити тий. Нэг абстракт энтити байдаг. За энэ одоо ястаа нөгөө платоны утгаар оршиж гинүү эсвэл үгүй юу гэдэг бол дахиад нэг маргааны асуудал та. Гэтэ би бол нэг одоо фрегийг дагаад абстракт энтити гэж харах их дуртай. За тэгэхээр энэ одоо 7 анзын бадамж бол одоо бадамжийг тавиад энэ бадамжуудыгаа цаашаа дэлгэрүүлэл бичсэн, задлаад бичсэн бүтцтэй бичгдсэн байдаг. Одоо энэ 7 бодомжийн одоо хамгийн ихний бодомж бол ерөөсөө өөрөө ертөнц бол тэр аяараа тохиолдол гэж ярьж байгаа юм тий. За одоо факт гэдэг нь тохиолдол тий. Кейс маань тохиолдол гэж байгаа. Тий. Одоо энэчнээс явжгаад нөгөө факт руу орно л доо. За тэгэхээр ертөнц бол тэр аяараа тохиолдол гэж байгаа. За тэгвэл энэ кейс буюу тохиолдол маань өөрөө юу вэ гэхээр энэ бол ерөөсөө баримт гэж хэлж байгаа. Энэ факт буюу баримт. За тэгээд баримт маань өөрөө болохоор юу вэ гэхээр энэ бол одоо үйлдэлийн төлөвийн оршихуу гэж монгол руу болгож байгаа юм л та. Энэ бол existent state of affairs гэд нөгөө state of affairs үйлдэлийн төлөв гэж тухайн үед орчуулжсэн юм. Төлөв. За. За тэгээд одоо тэгэхээр одоо факт гэдэг бол өөрөө existent state of affairs гэж ойлгож байгаа. Тийм. Оршиж байгаа үйлдэлийн төлөв гэсэн үг факт нь. Тий, тэгж ойлгож болно гэсэн. За тэгэх юм бол энэ үйлслийн төлөв маань өөрөө юу юм бэ гэж те state of affairs маань өөрөө юм бэ гэж. За энийг Ogden бол өөрөө одоо шууд энэ state of affairs-ыг бол атом баримт орчуулчихгаа. Atomic fact гэдэг. Атом баримт. За. Тий.
За тэгэнгүүт яг цаана хэлж байгаа юусад энэ үйлдэлийн төлөв гэдгийг бол ингээд хэлвэл энэ бол бас л нөгөө нэг бидний үйлдэлийн төлөвийг хэлж болох юм бол бас л өгүүлбэр болоод буучих байгаа юм л да. Аа тэгэл энэ бол state of affairs-ыг бол бид ямар байдлаар харж болох вэ тий? Ямар байдлаар энийг илэрхийлээд би биендийг хэлж болох вэ гэвэл энэ бол ерөөсөө одоо бас л өгүүлбэр л бууж байна. Яагаад тэр нөгөө хэл маань толбогдож ирж байгаа учраас. Тэгэхээр одоо үйлдэлийн төлөвүүд гэвэл одоо юу гэдэг вэ? Одоо дэлхийн ертөнцийг тодорхойлж байгаа зүйлүүд гэх юм одоо. За энэ ширээн дээр ийм аяга байна. Тинчээ тийм. Тэгээд дэлхийн ертөнцийн дандаа тийм амар олон тооны хязгааргүй олон тооны ийм үйлдэлийн төлөвүүдээс бүрдэж байгаа гэсэн. Яг үнэ тэгжилж болно гэсэн. Өөрөөр хэлбэл одоо жишээ нь юу гэдэг бүжин лам Будапештэд байна гэдэг бол энэ үйлдэлийн төлөв. Энэ бол ямар үйлдэлийн төлөв бэ гэхээр нөгөө actual буюу одоо жинхэнэ бодтой байгаа юмыг obtain хийж авсан үйлдэлийн төлөв байгаа байхгүй юу? Тэгэнгүүт жишээ нь бүжин лам Улаанбаатарт байна гэвэл энэс үйлдэлийн төлөв мөн. Гэхдээ энэ бол нөгөө юу гэдэг нь possible те боломжтой байгаа зүйлийг л илэрхийлсэн үйлдэлийн төлөв байх нь шүү дээ. Тэгэнгүүт баримт гэдэг маань юу болоод ирэх хэрэгээр яг одоо нөгөө actual зүйлсийг obtain хийгээд барьчихсан үйлдэлийн төлөв болж ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо тэгэхээр нөгөө баримт гэдэг чинь нөгөө нэг шинжилгээ ухааны утгаар ч юм уу нэг тийм evidence гэдэг утгаас өөр утгаар явуулдаг шүү дээ. Одоо юу гэдэг нь log analytic soft бол баримтыг бас дахиад маш олон байдлаар тайлбарладаг. Тэгээ инженеэр хэлвэл баримт гэдэг бол өөрөө үнний утгыг text гэж хэлж болж байгаа. Нэгсэндээ тэр одоо өгүүлбэрийг те за энэ өгүүлбэр гэдэг арт бол би одоо бодомж хийгээд үйлдэлийн төлөв аль аль нэг нь багтаа гарчиж шүү дээ. Өгүүлбэрийг үнэн байлгаж байгаа тэр зүйл. Одоо тэр өгүүлбэр үнэн байлгах тэр үнний утгыг тээж байгаа тэр зүйл гэж хэлж болж байгаа. Энэ чинь яг эхлэгтэй ингэж байгаа шүү дээ тий. Дэлхийн ертөнцийг бүрдүүлж байгаа зүйл нь факт. Гэхдээ тийм юмс биш гэж байгаа. Тэрний ингээд одоо тий уламжлалт метафизикийг бодохоор тий одоо за материалист хүн байх юм бол за дэлхийн ертөнцийг бүрдүүлж байгаа зүйл нь атом гэж хэлж байгаа тий. Тэнгүүт энэ дээр Витгенштайн амар сонирхолтой нь дэлхийн ертөнцийг бүрдүүлж байгаа зүйл нь факт гэдэг зүйл. Тэгээ тэр факт гэдэг зүйл нь үнэн худал гэх юм уу. Энэ нь надад амар сонирхолтой санагдсан тий. Цэвэр яг логикч гэдэг нь энэ дээр амар харагдж байгаа гэх юм уу. Тэгээд энийг бол үнэхээр няцааж чадахгүй. За дэлхийн ертөнц бүх тийм баримтаас тогтчих байгаа юм байна. Энэ дээр бас би яг Витгенштейнээс гадна яг энэний араас би Кантыг олж харддаг. За яагаад Кантыг олж харддаг вэ гэхээр одоо яг үгүй ертөнц бол одоо объектууд бол биш гэж хэлж штэ тий. Тэгэхээр одоо чин гэтэл ертөнц бол баримт гэхээр баримт гэдэг бол бид юу гэж хэлэх вэ гэхээр жишээ нь дарж өндөр за нэг бол сайн хэлсэн бүжинлам Будапешт байна гэдэг бол эдгэн шин дандаа баримтууд байгаа аахгүй. Тэгэхээр энэ баримтууд ч юм бол ерөөсөө л яг тэр нөгөө нэг юм ерөөсөө энэ бол эмпирик зүйлстэй холбогдож байгаа биш шүү дээ. Энэ бол эмпирик биш те тодорхой утгаараа тийм одоо эмпирикээс илүү абстрактлаад гаргаад ирсэн тэр зүйлсүүд л энд яригдаад байна шүү дээ. Тэгэхээр ертөнц бол өөрөө бүхэлдээ энэ одоо энэ баримтуудаа гэж хэлж байгаагийн цаана бол ерөөсөө ертөнц бол өөрөө ингэж хилээр илэрхийлж байгаа гэдэг тэр давхар утга маань өөрөө энд явж байгаа. Тэгээд яг энэний ард юу ярих вэ гэхэлээ нөгөө нэг Кант ярьдаг шиг бид бол одоо юу танин мэдчих чадах вэ гэхэлээ бид бол ерөөсөө бидний нэг тийм схемүүд байдаг тий. Тэр схемийг одоо ертөнц рүү шидлээ. Тэр схем дотор таг таг гэдээ бидний мэдчих чадах юмнууд л гараад ирж штэ. Тэрийгэ гаргаж ирэл бид бид энийг л мэджин гэдээ бидний танин мэдэх хүн бүрээ чинь тэн одоо тэрүүгээр л зогсчиход байгаа штэ. Тэнгүүд Витгенштейн бол тэр гарч ирээд байгаа юм а бид нар хэлээр илэрхийлж чадчих юм уу тий. Хэлээр илэрхийлээ тэрийгний тухай бид ямар нэг юм хэлж чадчих юм уу. Чадаад байгаа бол тэр чинь бидний ерөөсөө ертөнц юм а гэдэг ингээд нэг алхам одоо юу гэдэг Кантын санаан дээр таг гэдээ нэг алхам гიშгсэн юм шиг ургашсан юм шиг санагддаг. Тэгээд яг энэ утгаараач гэсэндээ Кант бол тийм уламжлал философич хийсэн илүү Кант бол айгүй орчин юм философич байсан. Энэ хүн бол бүр энэ айгүй тийм дараагийн төвшний хүн үү. Тэгвэл тийм цаашаа үргэлжлүүлээд. За тэгээд за тэгэнгүүт одоо энэ нөгөө үйлслийн төлөв дээр саний ярьсан нөгөө объект маань орж ирж штэ. За тэгэхээр үйлслийн төлөв бол яг энэ бол одоо нэг үйлслийн төлөв нөгөө үйлслийн төлөөс хамаарахгүй гэж байгаа юм. Нэгдүгээр. За энэ одоо тэгээд цаашаа нь бол ингээд одоо юу гэдэг анализ хийгээд ингээд татрахгүй. Тэ өөрөлдөл энэ бол ингээд үйлслийн төлөвдөөс очиод шууд ингээд энэ үннийг олж авсан. Нэг бол энэ одоо худлаа байна. Үнэн худлаагийн тухай асуулын ингээд очиод таг гэж зогсчихж байгаа байхгүй. А гэхдээ үйлслийн төлөв бол өөрөө юу вэ гэвэл объектуудын бүрдэл гэж хэлж байгаа юм. Одоо комбинац гэж хэлж байгаа юм. За тэгээд тэгэхээр за тэгвэл энэ объект нь өөрөө юу юм бэ гэж харахаар Витгенштейн бас тухайн үеийн бас тэгэхээр нөхдүүдээс илүү том амбицлаг алхам хийсэн харагддаг л да. Яа тэгэхээр
бид ингээд ертөнцийн тухай асуудлыг авч үзээд ярихад за зүгээр ингээд бодомжийг аваад чи уламжлалт тухаар бодомж чинь нэг талт нь объект бай, нөгөө талт нь харилцаа юм уу, шинж байдаг байхгүй юу, relation юм уу, одоо property гэж гарч ирж яригддаг. Тэгэл одоо ерөөсөө одоо за дахиад нөгөө бодомжоороо яриад үзвэл дорж өндөр гэж юм те, дорж хэр объект байна, за өндөр гэдэг чинь property буюу шинж байна шүү дээ. А юу гэдгийг одоо тэгэхээр одоо юу гэдгийг ингээл дорж өндөр гэдгээр за энэ бадамжууд бол энд нэг талд нь объект байна, нөгөө талд нь шинж байна. Объект шинж альсвэл дорж дуламд хайртай гэхээр дорж дуламд хайртай гэдэг нэг харилцаа яваад шүү дээ. Тэгэхээр энэ харилцаа property-г ингээл нөгөө нэг үндсэндээ авч үзэл затлал философичд яриад байдаг. Тэгэхээр өрөөсөө ингээд гэтэл Витгенштейний гарч байгаа гэсэн дараагийн алхам бол тэр нөгөө нэг property хийгээд relation хоёрыг таг хийгээ хасчих байгаа байхгүй. Яруусо тэрний тэдэр чинь бол явсаар байгаа үндсэндээ object шүү дээ хэлчихэж байгаа. За тэгэхээр энийг бол нэлээд том тийм амбицлог алхам гэж хэлэхээс гадна энд бол Витгенштейний философи өөрийнх нь тэр их чанга сайн тайлбарлах чадвар нь энд явдаг гэж ярьдаг. Яа тэгэхээр ертөнцийн одоо тэр нөгөө нэг яг метафизик асуудал дээр гэдэг энэ универсалын тухай асуудал юм л та. Универсалын тухай асуудлыг ярихаар энэ нөгөө харилцаа хийгээд одоо харилцааны тухай асуудлыг гаргаж ирээд яриад эсвэл энэ бодож property-ийн тухай асуудлыг гаргаж ирээд ярихаар нэлээд олон тийм төвөгтэй асуудлууд гарч ирдэг. Тэнгүү тэр төвөгтэй асуудлуудаас бол мань хүн бол үгүй надуулч объект юм а гэж хэлээд зайлс хийцэн ч гэдэг юм тэр ингээд айгу эвтэхнэр шийдтсэн гэж хэлж болж байгаа. Энд нэг тэр онцлог нь гардаг. За тэгэхээр тэгвэл одоо энэ объект чи өөрөө юу юм бэ гэсэн чинь яг энэ битгэжтэн бол энд юусоо тайлбарлаж жишээ гаргаагүй гэж хэлдэг. За тэгээ яг тухайн үедээ энэ одоо энэ шаштра тэ трактотсаа бичиж явах үед нь норм малколом гэдэг нөхөр асуусан юм байгаа. Ер нь ингээд энгийн объектын талаар жишээ гаргаач ээ, ер нь жишээ гаргах тухай чи ботсон уу гэж асуусан чинь. Үгүй би чинь логч хүн шүү дээ тэ. Би тэгээд юм болохоор юу гэдгийг объект бол тэ цэвэр эмпирик зүйлийн ахгүй юу? Эсвэл энгийн юм уу, нийлмэл юм уу гэдгүүдийг би ингэж шийдэж тэ объект руу ингэж орох бол миний ажил биш ээ. Энэ бол одоо юу гэдгийг би чинь логч хүн шүү дээ гэж хэлсэн байна. Ер нь базаж хэлэхэд бол за тэр үйлдэлийн төлөв гэдэг байгаа зүйл нь объектуудын комбинац гэж хэлж байгаа тийм. Тэгээд миний ойлгосноор бол тийм яг тэр бүрдүүлж байгаа тийм нэг тогтмол хөдөлшгүй зүйлүүд нь объект гэдэг нэг тийм хөдөлгөөнд оруулж нийлүүлж байгаа объектууд нь ингээ хоорондоо яг нүуний гинж шиг холбогддог гэд. Тэгээд гэхдээ энэ объектуудыг тийм харин тийм ойлгоход амар хэцүү л байгаа л та. Яг нэг тийм логик зүйл тийм. Яг метафизикийн зүйл бол биш, логик яригдчих байгаа. Тэг яаж юм логик зүйлүүдээр янз бүрийн шинжүүдийг гаргаж ирж байна. Тэг улаан өнгө мөнгө ч юм уу, эсвэл цаг хугацаа орон зай ч юм уу. Тийм. Тиймэрхүү зүйлүүдийг объектуудын нэг форм гэж хэлж байгаа нь тийм амар сонирхолтой байсан л доо. Тийм. Аа. Тий. Тэгээд ингээд объектууд нь бол ингээд юу гэдгийг объектууд бол өөрөө юу гэх хэрэг нөгөө одоо өгүүлбэрт байгаа нэрний утга нь гэж хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр тий, за тэгээд одоо нөгөө нэг өгүүлбэрт байх нэр гэдэг бол өөрөө ерөөсөө нэр бол дангаараа утгагүй өгүүлбэрт орж иж л утгатай байна. А тэр утга нь өөрөө юу гэхээр объект аа гэж хэлчихэж байгаа. За тэгэнгүүт одоо тэгэхээр энэ объект бол ямар ч байсан нэг тэр өгүүлбэрт бол нэг чухал үүрэг гүйцэтгэдэг байгаа нэгдүгээр таарагдчих байгаа. Тэгээд яхаар гоорыг хэлсэнчлэн энэ объект бол ерөөсөө нэг тийм юм оо мэдрэхүүн өгөгдөл ч юм уу тэр sense data-ны цаана байдаг зүйл гэж бас энийг ойлгож болохгүй байна. Sense data гэдэг нь Russell одоо жирсэн ойлголт уу? Тийм Russell-ийн гаргаж ирсэн санаа тий одоо тэр тийм мэдрэхүүн өгөгдлийн суур гэж хэлэхээр Wittgenstein ч юм бол өөрөө объектийг бол empiric үндэстээс ерөөсөө нэг тийм анхаарал тавих байгаа шүү дээ. За тэгээд тэгэхээр энэ бол ерөөсөө нэг тийм юу гэдэг мэдрэхүүн өгөгдөл гэж тодорхойлогдох биш ч гэсэн те ерөөсөө ертөнцийн өөрийнх нь бүтцийн суур болж байдаг те ертөнцийн үндсийг илэрхийлж байдаг. Тэгээ өөр объектиг бол ертөнцийн субстанцыг бүрдүүлэгч гэдэг нэг хоёр дээр хэлсэн байгаа шүү дээ. Тэгээд ерөөсөө үл өөрчлөгдөж өвдөгчгүй байдаг нэг төр суур. Тэгээ объектийн тэр нэг үл өөрчлөгддөг нь бол өөнийх нь өөрийнх нь онцлог. За тэгээд одоо объектийн гадаа чинь нь бол юу гэхээр ерөөсөө тэр нэг үйлдэлийн төлөвттэй илэрч бүгд нь илэрхийлдэг тийм үлдэний төлөвт яаж илэрч байгаа нь объектийн өөрөө гадаа чинь гэдэг бол дотоод чинь гэдэг нь бол ерөөсөө л юу гэдгийг одоо тэр бусад объекттэйгоо тийм нөгөө сайн хэлсэн гинжин хэлхээ шиг хэрхэн холбогдож байгаа тухай тийм ярамсаа тэр объектийн өөрөө логик хэлбэрийн тухай асуудал юм аа гэж гаргаж ирж ярьж байгаа. Тэгэхээр яг ингээд ботхоор ийм юм байна гэдэг нь төсөөлөл ингээд үүсэт байгаа хэрнээ баригдахгүй. Энэ нөгөө битгэжтэй өөрөө жишээ өмпир жишээ өгөөгүй болохоор ингээд баг ингээд нэг тийм амар мистик юм яриад байгаа юм шиг. Хүмүүс харамт тийгээд байт юм лээ. Энийг чинь тэгээд объектууд нь энгийн гэж байгаа тийм simple
Тэгээд нэг тийм тийм ингийн юм шиг ингээ объектыг ингээ задлж болохгүй тэгснэ. Тийм объект нь тийм түрүүн нөгөөний гинжин хэлхий гэсэн шүү дээ тий. Тэрийг нь бас нөгөө нэг дотоод бүтцэн гэх юм уу. Тий яг босод би хэрвээ объектыг мэдчихэж байгаа бол босод объектуудтай яаж холбогдох бүх боломжит хөлбөрийг нь мэдчихэж байгаа гэд. Тийм тэгээ яг би яг өөртөө одоогийн байдлаар би юу гэж интерпретац үгээ өөрийгөө жоохон тайвшруулчаад байгаа юм гэхэлээ. Яг энэ нэг хэцүүштэй философич дахиж унших болох юм тэл интерпретац чи өөрөө тийм. Хүн болгон өөр өөр тайлбар хийгээд байдаг тийм. Тийм тэгээ би бол ерөөсөө энийг бол нэг тийм одоо хоосон логик хэлбэр юм уу гэж сүлээ үзэж чиглээд байгаа. Тэгээ яагаад тэгэхээр ерөөсөө энэ чинь өөрөө үлдэлтийн төлөв тосолсон байхдаа л бидний ертөнцийн тухайн нэг юм хэлээд байгаа шүү дээ. А тэрнээс биш ингээд комбинац болсон байхдаа л нэг юм хилээд байгаа болохоос биш дангаараа бол эн чинь бол ингээд юм хилэхгүй байгаа аахгүй юу. Тэгэл а дээр нэмээд өөрөө бас ингээд одоо лог тэр орон зай дээр лог тэр нэг спейс бол ингээд бүх хэлбрээрээ л ерөөсөө ингээд бие дагаад байгаад байдаг. Дахиад ингээд үл өөрчлөгддөг субстанц нэг шинжтэйгээд ингээд бодоод үцхээр одоо бодлоо тэгс сэжгэлчээд байгаа. Тий. Тэгэд яг нэг асуулт нь объект ер нь ингээд ертөнцийн субстанц юм бол ягаад объектийг ерөөсөө ертөнц гэж хэлж болох байгаа юм бэ гэдэг асуулт гараад ирд юм л та. Ерөөсөө тийм шүү дээ. Өөрөө ертөнцийн субстанц гэж хэлчихлээ. Үйлдэлийн төлөвч объектэс бүрдчихлээ. Тэ? Тэгэл ийм комбинац байгаа юм бол ингээд бидний ажиллах хэвчээ жинхэнэ нэгжиж объект юм шүү гэдээ ингээд асуухаар эндээс бидний хэлж болох юм бол юу вэ гэвэл ерөөсөө бид ертөнцид тийм өөрсдөндөө таньж мэдхтэй ингээд бүтээхтэй бол бид объектээр биш ерөөсөө ингээд тийм баримтаар бүтээдэг юм шиг харж байгаа. Факт гэдэг нэг зүйлийг бид нар зургалдаг гэдэг байгаа тийм. Тэгээд зургийг бол бодит ертөнцийн загварчлал гэж хэлж байгаа тийм. Тийм та энэ тал дээр жоохон тайлбар өгөөч. За одоо энэ бол нөгөө 3 хийгээ 4 дугаар одоо бодомжууд 3 битгэнчтэйний өөрийнх нь шаштрын 3 хийгээ 4 дугаар бодомжтой гарч ирж байгаа. За 3 дээрээ юу гэж хэлж байгаа вэ гэхээр баримтын лог зураг бол бодол гэж хэлж байгаа. Баримтын лог зураг нь зураг бол бодол гэж хэлж байгаа. За гэхдээ энд ярьж байгаа нөгөө бодол маань нөгөө нэг тийм айгүй зөвхөн надаас хамаарч байгаа, чамаас хамаарч байгаа нөгөө хувь хүний субъектив психологийн бодол бол биш. Энэ өөрөө айгүй тийм Фрегегийн ярьдаг шиг объектив бодол яригдчихж байгаа гэсэн үг энд. За тэгээд бодол нь болохоор одоо юу гэдгийг бодол маань өөрөө энэ одоо бодол гэдэг маань өөрөө юу юм бэ гэхээр бодол бол нөгөө сенс бүхий өгүүлбэр гэж хэлж байгаа. За энийг бол монгол хэл рүү нөгөө утга холбогдол гэж орчуулдаг. Бас айгүй орчуулга нэлээд олон янз байдаг болохоор зүгээр сенсэр нь яриа авчи. Тэнгүүд энд нэг онцлог одоо гарч ирэх нь юу вэ гэхээр энд нөгөө өгүүлбэр гэдэг үг байгааз. Тэгээд тэнгүүд Витгенштейн өөрөө өгүүлбэр гэдэг үгийг энэ шаштар гэдэг цохолдо хоёр янзаар хэрэглэсэн байгаа. Нэгдүгээр нь бол ялангуяа энэ дөрөвдүгээр бүлэг дөрөвдүгээр бодомж дээр бол яг энэ логчтой ярьдаг бодомж гэдэг утгаар нь нэлээд ашигласан. Дөрөөсөө бусад номнууд одоо эсвэл дээр болохоор өгүүлбэр гэдэг утгаар нь ашигласан гэж байгаа. Ерөөсөө энэ хоёрыг айгүй тийм одоо юу гэдэг нь өгүүлбэр гэдэг нэг зарим тохиолдолд бодомж гэдэг утгаар зарим тохиолдолд өгүүлбэр гэдэг утгаар айгүй interchangeable хийж хэрглэж ашигласан гэж одоо хэлж болж байгаа юм. Тэгэхээр одоо энийг тэгэхээр тэгж хэрглэж байгаа шалтгаан нь ерөнхийдөө энэ хоёрын зүгээр ижлэгэн бүтцтэй болохоор тэгж хэлж байгаа гэж ойлгож байгаа юм уу? Одоо энэ нөгөө зургийн онол гэж байгаа шүү дээ тийм. Зураг нь зургийн онолыг ярихдаа зураг гэдэг нь одоо элементүүдээс бүрдэж байгаа тийм. Тэгээд тэд нар ингээд яг нөгөө нэг репрезентац яригдчихж байгаа шүү дээ тийм. Зургаар ингээд би өөр зүйлийг төлөөлжүүлж байгаа. Элементүүд нь тэр зүйлийг төлөөлүүлдэг. Тэгээд гэхдээ яг тэр зурган бүтц байгаа шүү дээ тийм. Одоо шилбэл нүүрч гэдэг юм уу тийм. За хоёр нүдний дундуур ингээд ам хамарч гэдэг юм уу. Тэр бүтцэн яг энэ одоо бодол гэдэг зүйл, бодомж гэдэг зүйл энэ зурган бүх зүйлд яг дунд нь ширлэгддэг, дунд нь хуалцдаг, дунд нь байдаг зүйл гэх юм уу? Тийм. Ер нь бол энэ нөгөө нэг юу гэдэг зургийн онолыг ингээд аваад үзэхээр ерөөсөө утгын тухай битгэнштейний зургийн онол гэж хэлээ яриа авчиж байгаа байхгүй. Тэгээ зургийн онолын цаад нөгөө их үндэс нь юм уу яда юу гэдгийг тэгээ цаад их үндэс нь юу вэ гэхээр ерөөсөө энэ бол нөгөө үнний тухай одоо сонгодог буюу корреспондент онол авч байгаа. Тэгээд энэ үнний тухай сонгодог буюу корреспондент онол маань өөрөө юу гэж ярьдаг? Үнний тухай бусаг маш олон баримтлууд байгаа л та тэрний нэг нь л гэсэн. Корреспондент онол нь өөрөө юу гэж ярьдаг вэ гэхээр одоо тухайн бодомжийн үнэн гэдэг нь яг одоо тийм одоо реалити дээр байгаа юм та тухайн бодомж маань нэг нэгэн харьцаатайгаар корреспонд хийх буюу таарах тохиолдолд тэрийг үнэн гэдэг. Өөрөөр хэлбэл цас цагаан гэдэг бодомж байла. Гараа тарлаа цас цагаан байна. Өө ин үнэн байна гэж хэлдэг гэдэг. Өөрөөр хэлбэл үнний тухайн одоо сонгодог буюу корреспондент онол бол өөрөө ерөөсө хамгийн тийм юм
бидний интуиттэй таарсан онол байхгүй юу? Үннийг хэлж байгаа. Тэнгүүд энэ correspondent онолын одоо дараагийн нэг салаам учрын юм уу? Энэ онол байгаа үндсэн санааг л Витгенштейн энэ нөгөө зургийн тухайн онолдоо бол ашигласан гэж харагдаад байдгийг. Өөрөөр хэлэх юм бол ерөөсөө ертөнцид байгаа юмыг нэг талд нь угаасаа юу гэдгийг бид нар ертөнцид байгаа юмыг баримтаар илэрхийлээд байж тээ. Нэг талд ингээд ертөнц байла. Энийг бид нар репрезентац хийгээд баримтаар те одоо өгүүлбэрээр бид нар одоо ингэж таньж харлаа. Тэгэнгүүт энийг бид таньж харахтаа яаж харж байгаа вэ гэх юм бол бид энийг яг тийм одоо бараг л нөгөө тэг яг ингээд нэг нэг гэсэн харьцаатайгаар ерөөсөө ингээд зургаар те яг л ингэ зураг шиг бид нар ингэж илэрхийлж гаргаж ирж харж байгаа. Тэгээд одоо тэр одоо энэ өгүүлбэрүүд чинь те ингээд хэрвээ энэ байгаа юмыг байгаа юмны тухай илэрхийлэхдээ юм одоо define хийгээд feature хийж болж байгаа бол энэ юм чинь бол одоо sense-тэй буюу утгатай байна. Хэрвээ ингэж болохгүй байгаа бол энэ чинь sense-гүй буюу утгагүй байна гэж яриад байгаа гэсэн. Тэгэхээр ерөөсөө энэ бол sense-тэй sense-гүй хоёрыг ахаа татаад хэлчих болох уу? За. За ер нь бол та одоо бодлын талаар ярьж байгаа шүү дээ тийм. За бодлыг та бол ер нь бүх бодол ямар ч бодол байсан sense-тэй гэж хэлж байгаа мөн үү? Тийм бодол тийм бодол болохлоороо ерөөсөө ут тийм сенс бүхий өгүүлбэр тий одоо сенс бүхий бодомж гэж хэлээд байгаа. За. Тэгээд энэ өгүүлбэр нь болохоор тэр одоо зурган онлоор одоо харгалзах тэр нэг correspondent байдлаар одоо утгыг илэрхийлж байгаа гэсэн үг. Одоо жишээлбэл за одоо ширээн дээр аяга байна гэдэг өгүүлбэр ах юм бол ширээ гэдэг нь яг дэлхийд дээр байгаа ширээ гэдэг үг юутай харгалздаг. Тэгээд аяга нь аягтайгаа харгалздаг. Тэгээд дээр байгаа нь дээр байгаатайгаа харгалздаг. Тэгж харгалцж байгаа репрезентац. Тэг. Гэтэ энэ бол одоо яг ингэ нэг нэг хэсгээрээ биш ингээд яг нийлсэн байдлаараа л өөрөөр хэлбэл ширээн дээр аяг байлаа. Тэрийг ингээ хараа ширээн дээр аяг байлаа гэдээ ингээ илэрхийлчлээ. Тэгээд энэ нэг нэгээр ингээ таарсан байна. Ингээд таарсан байгаа тохиолдолд тэр өгүүлбэр чинь болоо яаж ингээ утгатай байна гэж гаргаж ирж яриад байгаа гэсэн. Тэгэхээр тий өөрөөр хэлбэл энэ нөгөө нэг correspondent онол дээр энэ нөхөр одоо яг нэмж гаргаж ирж байгаа юм нь юу вэ гэвэл correspondent ч юм бол шууд нөгөө object хийгээд яг ингэ нэг эмпирик датан дээр байгаа объект хийгээд дахиад энд байгаа бодомж хоёрын хооронд яриад итгэнчтэй энэ дунд нөгөө репрезентац буюу нөгөө зургийг дундуур нь оруулж ирж тайлбарлаж байгаа байхгүй юу. Тэгэл өөрөөр хэлбэл энэ зураг бол өөрөө тийм одоо зургийн цаана бол ерөөсөө тийм нөгөө логик формууд явж идэг тий. Энэ логик формууд нь бол өөрөө яг тийм нөгөө пикчерл формтой зурган формтой бол одоо адилхан тий. Ингээд орон зайг төрсөлцсөн формтой бол ерөөсөө адилхан гэж хэлээд байгаа юм. Тэгэл ингээд хамгийн төгөөлөд ойлгох юм бол энийг баал нөгөө нэг тийм тоглоом оо машинаар төрсөлж болно тийм ингээд зам дээр байгаа ингээд нөгөө нэг юм яг гадаа гараал харангууд ингээд замын төгжрлийг машинаар бид нар харуулсан байна шүү дээ харж байна шүү дээ тийм тэрийгэ таг гэж төрслээд бид нар ингээд юу гэдэг нь дуурайлгаад ингээд юм модельэр машинууд хийгээд тавьчих болно шүү дээ тэгэхээр бидний хийгээд байгаа ажил бол яг л тэрнтэй адилхан ажил хийж байгаа гэдэг байгаа байхгүй өөрөөр хэлбэл одоо ингээд ертөнц байна одоо энэ ертөнц гэдэг бол битгэнштэй ярьж байгаа ертөнцөөс илүүтэй нөгөө нэг реалитиг ярьж байгаа шүү дээ тийм энэ реалити дээр байгаа юмнуудыг бид нэр ингээд баримт олгоод тийм ингээд одоо бодол олгоод авахд бол яг ингээд презентац хийхэд бол ерөөсөө л яг тэр нэг юм модельүүдийг таг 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 гэж одоо машин модель хийсэн шиг л тэр юм энд ингээд явагдаад байгаа л гэж ярьж байгаа байхгүй юу. Тэр нь миний ойлгож байгаа бол тэр зургийн онол гэдэг нь ерөөсөө хоёр зүйлээс логж байгаа. Нэгдүгээрт элементүүд тэдний харгалцдаг. Тэгээ хоёрдугаар тэрний бүтц гэдээ байгаа шүү дээ тийм. Тэр бүтц гэдэг нь өөрөө амар чухал ойлголт юм шиг санагдсан. Тэгэд бас эн чин зургийг чин бас нөгөө нэг үнэн худал эсхийг нь бас нөгөө нэг бодит байдалтай харгалзуулж ижил мэддэг гэд. Тэр нь надад айгүй сонирхолтой санагдсан. Одоо байнгын үнэн байдаг, байнгын худал байдаг зүйл зураг гэж байхгүй юм. Одоо нөгөө эприор үнэн зураг гэж юус байхгүй. Заавал бодит байдалтайгаа харьцуулагдчиж яг үнэн худал утга нь тодорхойлогддог гэд. Тэгээд ерөөсөө одоо энд ярьж байгаа энэ санаа бол үндсэндээ бүр ингээд нөгөө утгын тухай одоо уламжлалт буюу propositional онол гэдэг юм л энд энэ цаана явж байгаа байхгүй юу. Тэгээд одоо утгын санаа авсан тэр Венний дуулангийн хийгээд энэ log positivist-уд бол яг л тэгж үздэг. Ерөөсөө тэр одоо өгүүлбэрийн үнний тухай асуудал бол ерөөсөө л тэр нэг нэгээр correspond хийгээд таарч ийнө үгүй юу гэдэг асуудал юм аа гэл. Тэгээд бас энэ нэг хилээд байгаа юм нь ерөөсөө бодол болох нь лог гэдээ байгаа шүү дээ тийм. Тэр нь бас надад амар сонирхолтой санагдсан. Бид нар ерөөсөө логикгүй юм бодох боломжгүй гэдээ байгаа. Тэгээ тэр нь одоо бүх зүйл нь тэр нөгөө нэг логик хүрээнд байгаа гэх юм уу? Тийм. Тэгээд одоо яа гэв юм би одоо жишээлбэл одоо хоёрын тоо бол чирнийлээгаа өнгөтэй гэж ерөөсөө хизэж тийм бодох боломжгүй.
Тэгэд ингээд бодох боломжтой бүх зүйл нь тийм логик хэлбэртэй гэж хэлээд байгаа зү. Яг энэ нөгөө нэг энд нөгөө бодол гэдэг нь өөрөө яг бидний бодож байгаа бодол гэдгээс өөр утгатай гэж хэлсэний цаа санаа л та. Бид жишээ нь ингээд 2-ын 5-ыг чинээл өнгөтэй гэж зүгээр бодож болно. Гэхдээ энэ бол өөрөө юу гэдгийг утгатай биш. Энэ сенс байхгүй. Тийм, сенсгүй. Энэ чинь өөрөө сенсгүй өгүүлбэр байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ сенс одоо юу гэдэг нь бид нар ингэж бодож болно. Гэхдээ бидний энэ бодох гэдэг одоо энэ хэрглэж байгаа утгын бодол, Витгенштейний өөрийнх нь хэрглэсэн бодол гэдэг утга хоёр ялгаа энд гарч ирж штеп. Өөрөөр хэлбэл Витгенштейнийхаар бодол гэдэг чинь өөрөө сенстэй өгүүлбэр штеп. Тэнгүүд 2-ын 5 бол чинэл ягаа өнгөтэй гэдэг энэ өгүүлбэр байж болох ч гэсэн тэ энд өөрт нь сенс байхгүй учраас энэ бол ерөөсөө бодол биш болоод таарчж байгаа. Тэгэхээр одоо бодол гэдэг бол Витгенштейнийхаар айгүй тийм объектив маягийн шинжтэй бас нэг тийм юм одоо нөгөө нэг Платоны ярьдаг шиг нөгөө тооч гэдэг юм уу те одоо тэрнтэй адилхан нэг тийм юм сонир метафизик энтити байгаад байгаа байхгүй юу. Ер нь яг сенс гэдэг нь яг ямар үед ямар нөхцөлд одоо ямар пропозишныг сенстэй гэж хэлээд байгаа лээ. Одоо за энд бол нөгөө нэг сенс гэдгийг бол ерөөсөл хатуу утгаараа бол энэ бол ерөөсөл үнэн эсвэл худлаа байж болж байгаа одоо тэр бодомжуудыг л хэлж байгаа гэсэн. Тэгээд яг энэ утгаараа бол энэ жоохон тийм нэлээд явцул та. Ягаад явцуу яа тэр нөгөө нэг хожим юм битгэжтэй энэ утгаар нь ч ингэж хөнгөлсөн байдаг. Тэгэхээр одоо жишээ нь сая ингээ аяг гэж ярьлаа шүү дээ. Гэтэл бид чинь ингээд аяг яг объектын хооронд ангаар нь харахгүй шүү дээ. Одоо юу гэдэг энэ аяг бор өнгөтэй байна, шар өнгөтэй байна, тийм хэлбэртэй байна, ийм байна гэж бид нэг ингээд нэг юм баримтан байдлаар өөртөө буулгаж аваад байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл аяг гэдгийг бүр ингээд дангаар нь биш те. Доор хаяал аяг бор өнгөтэй, аяг одоо юу гэдгийг өндөр, нэг бол одоо ингээд барьсан аяг халуун гэдэг юм нэг юм state of affairs үл энэ чинь цаашаа яваад шүү дээ. Тэгэнгүүт яг одоо юу гэдгийг энэ аяг халуун гэдэг энэ state of affairs чинь яг ингээд барьсан чинь нөгөө аяг чинь яаж вэ? Яг тэр нэг халуун байгаа тэр тохиолдолд хоёр ингээд correspond хийгээ таарлаа шүү дээ. Таарж байгаа бол эн чинь үнэн байна тийм үү? Аа энэ үнэн байгаа бол одоо энэ бодомж одоо энэ өгүүлбэрийн утга бол юу гэхээр нэгс баг энэ бодлын утга бол юу гэвэл үнэн байна гэсэн үг. А гэтэл энэ маань худлаа байгаад те энэ state of affairs маань одоо яг энэ юм биш байж болно шүү дээ тухайн мөчид. Тэгхийн бол энэ бол юу гэхээр худлаа гэсэн яаж юм сенстэй одоо бодлоо гэсэн үг. Тэгэл ерөөсөө одоо энэ одоо өгүүлбэр маань ерөөсөө л одоо үнэн эсвэл худлаа байна гэсэн энэ одоо энэ хоёр боломжууд л энд явагдаад байгаа. Тэгээ энийг бол логикт бид нар өөртөө юу гэж ярьдаг вэ гэхээр бэлэгдэх хиллэг гэж ярьдэг. Өөрөөр хэлбэл тухайн өгүүлбэр буюу хиллэг маань тий одоо зарим тохиолдолд үнэн байж болдог, зарим тохиолдолд худлаа байж болдог тохиолдлыг бэлэгдэх хиллэг гэж ярьдаг. Тэгэхээр Витгенштейнийхаар үндсэнд нь юу гэсэн аваад цэцгэд ертөнц гэдэг бол ерөөсөө энэ бэлэгдэх хиллэгийн олонлог л болж таарлаг. За ер нь одоо гүртлэхийг бадж ярил. За дэлхийн ертөнцийн фактуудаас тогтдог тий фактууд нь үнэн юм уу худлаа яж болдог тэдрийг бид нар бодлоо репрезентац хийж төлөөлүүлж байгаа. Тэгээд тэр бодол нь дэлхийн ертөнцийг төлөөлүүлэхийн тулд заавал нэг тийм харгалзаа байх хэрэгтэй. Харгалзах тэгээд дундын бүтэц байгаа гэж ойлгож байгаа юм уу? Одоо жишээлбэл өгүүлбэрийнх нь элементүүд нь харгалзах яг объект дэлхийн ертөнцийн дээр байдаг ч юм уу тий. Тэгээд яг тэр тийм харгалзуулж байгаа бүтэц нь л нийлээ надаа бүр амар чухал трийг бүр амар онцолж яриад байгаа юм шиг санагдсан. Тэгээ трийг нь ингээд тэрний талаар ярьж болох юм уу гингүүд тэрний талаар ярьж болохгүй зөвхөн харгалзах хэрэгтэй гэдээ байгаа тийм. Репрезентацыг репрезентац хийж болохгүй тийм. Болохгүй. За. Тэгээд тэр яг тэр нэг ингэж нэг холбоод байгаа юм нь ерөөсөө юм нөгөө нэг логик формул гэж хэлээд байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл бид нар энэ тэгээ энэ лог формуудыг бол бид өөрөө олэр презентац хийж болохгүй. А энэ лог формууд чинь л одоо юу гэдгийг энэ одоо юмсуудыг ингэж хооронд нь холбоод ингэж баримтуудыг чинь ер нь ингэж бүрдүүлээд байгаа юмнууд энэ лог формууд байхгүй юу? Тэгэл энэ лог формууд дээр тухайн үед state of affairs ямар байна? Тэр лог форм дээр юмнууд объектууд маань таг таг гэж тавигдлаа. Оо таг баримт гараад ирлээ. За энд бол тесттэй нөгөө миний цэвэр төсөөлөл явж байгаа шүү. Үтгэн штэ яг өөрөө ингэж энэ юу гэдэг юм ирээд монгол хэл мэдээд замаг сонсвол юу гэдэг би таашгүй гэхдээ яг миний юу гэдэг амар махцлаад бүдүүчлээд өгж байгаа тайлбарлал ерөөсөө тийм ингээд юм логик хэлбэрүүд байгаа. Энэ логик хэлбэр бол өөрөө энэ юу гэдэг ертөнцийн хэлбэртэй таардаг. Энд ярьж байгаа ертөнцийн чинь ерөөсөө нөгөө юу бол биш шүү дээ. Эмпирик ертөнцийн биш шүү дээ. Энэ чинь нөгөө итгэнштэйний өөрийнх нь ярьж байгаа ерөөсөө л юу гэдэг нэг юм
одоо бараг л хилээр илэрхийлэгдэж байгаа тэр ертөнцийн чинь л өөрөө явж байгаа шүү дээ. Тэгэнгүүт тэр ертөнцийн чинь энтэйгээ ингээд энэ лог формууд энэ формуудаар ингээд таарч байгаа. Тэр лог формууд нь бол өөрөөсөө ямар нэгэн байдлаар илэрхийлэгдэхгүй. Энэ бол өөрийгөө зөвхөн одоо илрүүлж гаргаж ирдэг. Уусаа энэ бид нар тий. А тэгэл одоо энэ энэ формууд ингээд байжлаа. Энд дээр одоо тэр тухайн мөчөдтэй ингээд объектууд таг таг гэж тавигдаад энэ баримтууд өөрөөсөө гарч ирлээ гэж л одоо юу гэдэг юм хэлж болохоор байгаа. Тэр логик формунд гэхэр бас хилэнд ингээд одоо нэг өгүүлбэрийг өөрөөр хилнүүд бас яг ижилхэн байдлаар илэрхийлж болно. Гэтэ тэр хилүүд нь бүгд дундаа нэг тийм логик форм нь ижилхэн. Гэтэ яг хуу тэр тэмдэгтүүд нь өөр ба гэсэн үг тийм. Яг за одоо энэ рүү ороод ирвэл бараг л нөгөө рационализм руу л орно л доо. Тэгээд яг цаана ярьж байгаа санаа бол ерөөсөө бараг л ер нь бол тэгж хэлж болох гээд байгаа. Логик форм гэдэг бол өөрөө тэмдэгт салгаад авчдаг тийм. Копио бол бараг нэг салгаад авчдаг зүйл юм байна гэж утсан шүү дээ. Тэр бодомж хэл бодомж бодол модол тэгээд өгүүлбэр тэгээд дэлхийн ертөнц бүгд дундаа нэг тийм логик формтой байт юм байна гэд факт. Тэгээд яг гэхдээ энд ярьж байгаа мань хүн бол одоо битгэнштэй бол яг онцлж ярьж байгаа тэр нэг логик форм бол өөрөө ерөөс нь төгсөлийг зохиох гэсэн үр дүн байгаа шүү дээ. Тэр өөрөө л хэлбэл тэр нөгөө нэг төгс буюу тэр зохиомол хэлэнд яригдчихж байгаа одоо бүтгэртэн өөрөө онцлж ярьж байгаа тэр лог формууд бол одоо яг ингээд бид нар хэл шинжээчийн үүднээс авч үзээс харах юм бол бид одоо тийм цэвэр хатуу одоо яг энэ логч ч өөрсдөө ерөнхий хэллэг бол бүхэлд нь одоо маш гайхамшигтайгаар ингэж хөрвүүлж одоо болтол чадахгүй байгаа шүү дээ. Тэр энийг бас нэлээд жоохон анзаарч хэрэгтэй. Энд бол тэр бүтгэртэн ярьж байгаа тэр хэл гэдэг бол өөрөө хэллэг нэлээд одоо багсгаад тэ хүрээг нэлээд багсгаад тэг юм төгс хэлрүүл нилээд түүлж гонцолж ярьжээ. Одоо их хэл бас арай бишүүл гэдгийг бас нилээд анхаарахгүй бол төрчгөөд байдаг. Тэгээд яг тийм юу гэдэг юм. Мистик юм яг тэр ингээд философи юм уу гэхдээ нэг тийм тий айгу мистик юм яриад байгаа юм шиг уулын ингээд амхандаа л айгу ойлгосноо ойлгомжтой болгох гал нэг үүлээ үзэж байгаа л ажил л да. Та сенснүүд нь тэгвэл дандаа нэг тийм юу гэдэм бэ штэ үнэн юм уу хотл байж болдог юмнууд тийм ааха тиймэрхүү юмнуудыг л ер нь бол битгэж тань ярих хэвстэй гэдээ байгаа. А тэгэд энэ дээр одоо за философичт болоод одоо нөгөө нэг байгалийн шинжилгээ ухаан гэдээ байгаа штэ тийм тэр хоёрын үүргийг ялгаатай гэж хэлээд байгаа тийм энэ дээрээ сурлаад тэгэд ер нь яагаад философичтэй тийм ихэнхтэй байт тийм утгагүй юм яриад байна а сенсгүй юм яриад байна гэж хэлдэм бол За тэгэхээр яг энэ утгаараа бол Витгенштейн бол бүр ингээд шинжлэх ухаан хийгээд философи хоёр шинжлэх эрдэмтэд хийгээд философичд бол хоорондоо бүр зөв хамаагүй гэж байгаа шүү дээ. Nothing to do with each other гэдэг. Тэгээд одоо юу гэдгийг шинжлэх ухааны хийж байгаа ажил бол ерөөсөө юу вэ гэвэл түрүүн хэлсэн жил энэ бол ерөөсөө утга бүхий тэр тусмаа үнэн одоо өгүүлбэрүүдийн олонлог бол шинжлэх ухаан гэж хэлж байгаа. Энэ бол тий үнэн бодомжуудын олонлог бол шинжлэх ухаан юм аа гэдэг. За тэгэнгүүт өгүүлбэрүүдийг харахаар амар асуудал гараад ирдэг вэ гэхээр ингээ харахад одоо утгатай юм шиг хэрнээ нонсеншл өгүүлбэрүүд бол байдаг. Энэ нонсеншл өгүүлбэрүүд бол өөртөө ерөөсөө тэр нөгөө одоо дүрмийн буруу хэрэгснээс үүсч гарч ирдэг алдаа гэж ярьж байгаа юм. За хамгийн наадахны ихний нонсеншл өгүүлбэрийн жишээ бол одоо юу гэдэг юм нэг бол тоо. За нэг бол одоо энэ бол сонсгод уулын айгу зүгээр утга хилээд нь штэ тий. Гэтэл энийг жишээ бид нар ингээд оо буулга зураглалын онлоор тайлбарлах гад нэг бол тоо гэдэг нь үний юм а худлаа юм а гэд ингээд маргалдаад явбал энэ бүр ингээд насны ажил болно шүү дээ. За нэг бол одоо юу гэдэг нь өөрөө хавсан жишээгээр Сократ бол ижилтэй Сократс identical гэдэг юм. Энэ бол угаасаа л хараас утгагүй байна те. Тэгэхээр энэ мөгөлбрүүд байна а. За гэтлийн мөгөлбрүүдийг аваад үзэхээр жишээ нь метафизикийн за энэ гоо зүүн ёс зүйн мөгөлбрүүд чинь бас юм nonsensical мөгөлбрүүд байгаа тийм. За тэр нь яагаад лээ. Тий а яагаад тэгэхээр энэ мөгөлбрүүдийг маань энд жишээ нь үнний утгын тухай асуудал яриад болцоог байгаад байна. Одоо дор хаяад энгийнээр яриад үзэхээр бодъё л та тий юу гэдгийг одоо сайхан гэж юу вэ гэж асууя. За сайхан гэдэг бол одоо философич одоо юу гэдэг гоо зүйн дээр нэлээд тайлбарлаж өгч болно шүү дээ. Сайхан гэдэг бол зүй зохицол юм аа. Сайхан гэдэг бол одоо эв зохицол хармони юм аач гэдэг юм уу тий. Тэгээ тайлбарлангууд оо сайхан гэдэг чинь эв зохицол юм байна гэдэг өгүүлбэрийг аваачаад үнэн юм хутлаа гэд хоёулаа шалгая. Энэ орчлон байгаа бүх state of affairs-үүдээр аваачаад нөгөө нэг нэг гэсэн харилцаар correspond хийгээ тайлбарлах гэхээр энд чинь чадахгүй шүү дээ. Энд чинь өөрөө тийм юмд орд болдог өгүүлбэр биш юм чи. Одоо тэгэл одоо жишээ нөгөө одоо саяны ярьсан нөгөө нэг юу гэдгийг үнэн гэдэг бол өөрөө одоо тийм ингээд correspondence юм а гэдэг энэ өгүүлбэр чинь өөртлөө өөрөө үндсэндээ
үнэн юм уу худлаа юм уу гэдэг энэ шалгуур руу ордог төрлийн үйлдвэр биш байхгүй юу. Тэгээд тэгэхээр ингэж орж болохгүй байгаа учраас энийг бол юу гэдэг нь nonsensical гэж ярьж байгаа. Тэгээд одоо уламжлалт метафизик бол ерөөсөө л ийм nonsensical үйлдвэрүүдийн ингэж үйлдвэрлчжээ. Тэгэхээр философичдын юм нь яг ясаман дээр хийх ёстой ажил нь юу вэ гэхээр энэ бол ерөөсөө философи бол нэг тийм хонл одоо номлол биш ээ. Энэ айгүй гой санаа л да. Энэ бол номлол биш, энэ бол өөрөө үйл ажиллагаа юм аа. Ямар үйл ажиллагаа вэ гэвэл тэ цэвэрлэх үйл ажиллагаа. Хилэнд байгаа ийм тий ийм нөгөө nonsensical үгэлбэрүүдийн чинь яагаад nonsensical байгаа энэ логик бүтцийг аваад үзэхээр яагаад ийм байгаа юм бэ гэдгийг нь халах одоо харах тий цэвэрлэх ажлыг бол философич хийх юм аа гэдэг тэр айдад юудын тайлбарыг энд гаргаад ирж ярьж байгаа байхгүй юу. Тэгээд гэхдээ энд нэг айгуу сайн анзаарах хэрэгтэй юм нь бол энэ nonsensical үгэлбэр байна гэдэг энэ цаана бол энэ бол айгуу тийм хэрэгцээгүй функцгүй гэдэг утга бол ерөөсөй байхгүй дорд утга бол ерөөсөй байдаггүй. Өөрөөр хэлбэл яг энийг нь хараад зарим хүмүүс мэдвэтгэжтэй нэг ant metaphysicist нэг бол ant philosopher гэж хэлэх гээд байдаг. Гэтэл үндсэндээ энэ хүн бол ерөөсөй айгуу өөр амар тийм зүгээр л philosopher та хайртай philosopher лсэн. Тэгээд уусаа сүүл үедээ тэгдэг үсттэй тийм Бурхны нэрээ бодоод битийн нон сэшил өгүүлбэр хэлэхээс зайлсхийгээрээ гэх ихэнх үеийнхээ ажилтнаасаа дараа. Тэгээд дахиад бас нэг энд нэг senseless гэдэг өгүүлбэрүүд явагдаад идэ. Яриадаад байдаг. Энэ senseless бол ерөөсөө nonsensical бол биш. Энэ бол юу вэ гэхээр нөгөө нэг одоо юу гэдгийг senseless өгүүлбэрүүд маань юу вэ гэхээр одоо юу гэдгийг эсвэл нөгөө математикийн юмнууд байна. Одоо математикийн тэнд яригдчих байгаа тэр илэрхийллүүд байна. Математикийн илэрхийллүүд үнэн худлын тухай асуудлаар бас ингээ орохгүй шүү дээ. А гэхдээ энд бол ямар нэгэн байгаад байна. Энэ бол өөрийгөө ингээд юу гэдэг нь харуулад нь шүү дээ. А дахиад энэ нөгөө логик маань өөрөө энд бол явагддаг. За энд дахиад тавтолог хийгээд зөрчилт өгүүлбэрүүд байдаг. Тийм. За тавтолог өгүүлбэр гэдэг маань юу вэ гэхээр ерөөсөө одоо энэ хилэлгийн одоо хиллэгэн нь ямар ч тохиолдолд бүх тохиолдолд дандаа үнэн байдаг хиллэгийг тавтолоо гэдэг. За бүх тохиолдолд худлаа байдаг хиллэгийг бол зөрчилт гэдэг. За энэ одоо зөрчилт хийгээд тавтолоо хиллэгүүд бол бидэнд ертөнц ямар байгаа тухай юм хэлэхгүй шүү дээ. Яагаад гэвэл одоо ертөнцийн state of affairs ямар ч байсан гэсэн тэр бүхэл тохиолдолд дандаа үнэн эсвэл бүхэл тохиолдолд худлаа байх учраас. А гэхдээ энэ бол юу гэдгийг одоо үнэн юм уу худлаа гэдэг яаж нэг тийм утга энд яригдаад байгаа хэрнээ бүх тохиолдолд үнэн бүх тохиолдолд худлаа учраас энэ ертөнц чинь ийм байна гэж бид нэр мэдээ өгөхгүй. Гэхдээ энэ үйлбэрүүд байгаад байдаг энэ тавталаагууд. Тийм учраас энэ тавталаагууд бол юу гэвэл senseless гэж таарч байгаа. Энэ дээр нэг жишээ харсан нөгөө нэг өнөөдөр бороо орно эсвэл орохгүй гэд. Тэгэхэд тэр чинь угаасаа л орно эсвэл орохгүй үнэн шүү дээ. Цагаа гарын талаар ямар ч мэдээлэл өгөхгүй. State of affairs-ийн талаар ерөөсөө яриаггүй. Тийм. Тэгээ тийм болохоор senseless гэж байгаа. Яг нь nonsensical бол биш. Яг нь тийм утгатай нэг тийм ярьж болохоор зүйл гэтээ юучгүй хоосон. Тийм. Тийм. Тэгээ одоо яг энэ өөрөсөн саяны хэлсэн өнөөдөр бороо орно эсвэл орохгүй гэдгийг бид нэр яг ингэ томьёолоод одоо тэр нэг logic operator-уудаар нь үнний өснөгтэй харж болдог байхгүй юу? Айгуу гоё. Тэгээ ингэ үнний өснөгтэй гаргаж ирээ харах юм бол энд одоо хамгийн сүүлийн хувилбар нь бол бүгд ингэ худлаа гарна. Одоо энэ өнөөдөр бороо одоо орно гэдэг чинь нэг бол үн нэг бол худлаа, бороо орохгүй нэг бол үн нэг бол худлаа шүү дээ. Энд хоёр хувилбар шүү дээ. Энэ хоёр хувилбарын цаана бол одоо яг үнний утга нь яг ингээд log operator-оор ботхоор эцсийн байдал дээр ерөөсөө л юу гэдэг юм ингээд нэг or гэж байгаа юм чинь нэг тэг аа нэг гарч ирнэ. Одоо тавталогоор яхав гараад ирнэ. Тэгээ ингээд тавталогоор гараад ирэх энэ үнний утгыг гаргаж ирдэг энэ үнний одоо үснэгтийг бол битгэнштэй бас одоо юу гэдэг юм үнний үснэгтийг байгуулахад битгэнштэй маш том хувь нэмэр оруулсан гэж хэлдэг. Дахиад энд бол нөгөө нэг төрж яриадсэн Фрегегийн нөгөө одоо хийсэн ажлыг бол маш сайхан нар ингэж хэрэгэлсэний жишээ бол бас энэ дэр гарч ирж байгаа юм л та. Тийм тэгээд 4 5 дугаар хэсэг бодомжууд дээр бас нэлээд бас үнний үснэгтэн талаар яриад тах шиг байна. Нөгөө нэг элементар бодомжууд гэж бас нэлээд ярьсан. Тэр нөгөө нэг бүрдүүлж байгаа бодомж нь тийм элементар бүтцүүдэд задрах ёстой гэдэг. Тэгээд тэр элементар бодомжуудынх нь үнэн худлаас нь хамаарч тэр бодомжных нь үнэн худал нь тогтооцдог гэдэг юм тийм. Одоо саяных шиг жишээн дээр олол тийм. Тэр яг бүрдүүлж байгаа зүйлүүд их нь үнэн худлаас хамаарад тэгээд тогтоочж байгаа зүйл их юм. Одоо энд бол нөгөө цэвэр лог клорж ирнэ л дээ. Бүр яавал бодвол нилээд гоё үнүүд гарч ирнэ. Зөв зөв. Витгенштайн ч бас өөрийнхөө номыг хэлж байгаа шүү дээ тийм. Өөрийнх нь номноос битүү бодомжууд байгаа тийм. Тэгээд тэргээ хэлэхдээ за энэ шатар гарсан болол дэлхийн ертөнцийг яг зөв хардаг болно. Тэгээд энэ шат нь өөрөө nonsensical байсан юм байна гэд хаяад тэгээд явах хэрэгтэй. Тэгээд энээс цаашаа ерөнхийдөө тийм
одоо юу гэдэг нь үнлэмжийн талаар нөгөө эдэг мэдэг ярьж болохгүй болохоор тэгээд тийм сенсгүй юм ярихгүй болохоор ер нь чимээгөө өнгөрөх хэрэгтэй гэж хэлдэг. Тэ. Тэгээд тэрэн дээр яагаад ингээд миний ертөнцийн хязгаар нь хилний хязгаар лөө тэгж хэлдэг. Ягаад тэгж ер нь яг хязгаарлалтыг ер нь яг хаан тогтоогод байна. Одоо яг энэ хязгаар бол нөгөө эхлэл гарсан өөрөөх нь л асуулт байгаа юм л та. За би бол ерөөсөө бодол хийгээд бодол биш хязгаар тогтооно. За тэгээд энэ бодол хийгээд бодол биш хязгаарын цаана бол ерөөсөө л ингээд сенс бүхий хийгээд нонсенс зүйлсийн хоорондын хязгаар л яригдана гэсэн үг шүү дээ. За тэгээд тэгэнгүүт өөрөөх нь ярьж байгаагаар бол ертөнцийн цол өөрөө тэр аяараа тохиолдол байж таарсан. За тэр тохиолдол маань юу байсан бэ гэхээр баримт болсон. За тэр баримт маань өөрөө юу байсан бэ гэхээр ерөөсөө нөгөө биелэгдэх явсаран байгаа одоо айгу махслаа төлөвлөлт энэ чинь өөрөө явсаран байгаа биелэгдэх хиллгүүд болчихж байгаа шүү дээ. Тэгэнгүүт одоо энэ нөгөө биелэгдэх хиллгүүдийн л яг энэ олонлогч нь өөрөө ерөөсөө л юу гэдгийг миний тийм ингээд илэрхийлж чадах, хэлж чадах тэр ертөнцийн чинь болоод таарчж байгаа. А үүнээс цаана миний ингээд илэрхийлээд хэлж чадахгүй. А гэтэл ямар нэгэн байдлаар өөрөө ингээд харагдаад байдаг тийм одоо ингээд мистикл гэж хэлж байгаа шүү дээ. Тэр шоу хийж байгаа тэр зүйлс чинь болохоор юу вэ гэхээр одоо юу гэдгийг нөгөө нонсеншл зүйлс маань гараад ирчихэж байгаа. За дахиад нөгөө нэг сенслс чинь гэсэн дээш энэ категорид орчдөг шүү дээ. Тэгэхээр одоо энэ хүрээнд байгаа юмнууд чинь бол одоо тэр нөгөө эс тэн өгүүлбэрүүд чинь үнлэмжийн өгүүлбэрүүд чинь тэд нар чинь бол яг хэрэг миний ертөнцийн хязгаар руу яваад очиж байгаа байхгүй юу? Яа тэгэхээр жишээ нь одоо за би одоо нэг америкт гой зүйл шинждэг өгүүлбэр хэлээ л да тий би надад одоо дорж таалагддаг гэж би хэлчихье тий тэнгүүд та миний хэлж байгааг та яг ингээд тав төрийн дунд ойлголцол үүсэхгүй шүү дээ. Надад ягаад дорж таалагдаад байгаа ямар учраас та яасан ийсэн энэ бол зүгээр таны хувьд нууц болоод үлдчихэж шүү дээ. А гэтэл би танд одоо жишээ нь юу гэдэг юм хүн одоо би танад чинь нэг шинжлэх ухааны нэг баримт хэлээ тий одоо хүн 200 гаруй ястаа гэж хэлчихэ. Тэнгүүд хойлоо гүйжчихээ тэр нэгний задлаад ясын толчод өө миний хэлсэн үнэн байна худлаа ингээд бит хоёрын дунд нэг ойлголцол үүсээ дахиад юу гэдэг энэ бол ингээд нэг тийм сенс бүх юм байгаад энд ингээд нэг тийм ертөнцийн тухай надад нэг юм хэлж өгөөд нь штэ. А гэтэл надад дорж таалагддаг гэдэг бол танд ертөнцийн тухай юу ч хэлж өгөхгүй тийм үү. Тэгэхээр энүүгээр бол ингээд нөгөө нэг хязгаарыг энэ нөгөө утгаар дамжуулж тодорхойлсны тэр ач холбогдол нь гараад байна гэж би хардаг. Тэгээд тийм ч учраас ерөөсөө юу гэдгийг ярих болцоог амны тухайд бол дуугаа өнгөрөх хэрэгтэй гэдэг маань ерөөсөө энэ тээ сенстэй юмнуудаа хэлж чадчих байгаа бол тэднийгээ хэл. Тэрнээс бусад зүйлсийг бол энэний тухай ярьлаач гэсэндээ бидний хооронд ямар нэгэн тийм юмнууд бол ингээд одоо юу гэдгийг ойлголт л энд ер нь бол үсэхгүй үсэхч болцоогүй шүү дээ. Тэгээд яг энэ онцлогийг гаргаж ирж ясан нь бол өөрөө философиуд үнэхээр ач холбогдолтой байсан. Үнэс царилаад одоо яг энэ сандааг нь авч үзээ жишээ нь муур бол яасан бэ гэвэл одоо мета этикийг үндэслэж байгаа байхгүй юу? Яг Витгенштейнээс шууд санаа авсан гэхээс илүү дээ энэ хоёр чинь сантран зүтгсэн хүмүүс байдаг шүү дээ. Жишээ нь муур бол одоо жишээ нь сайнны тухай бид маш олон тодорхойлтыг өгдөг. Тэгэхдээ ер нь бол юу гэдгийг сайнны тухай бидний өгч чад хамгийн сайн тодорхойлт бол сайн бол сайн л юм аа. Яг үл бид энэс цаашаа өөр юм хэлж чадахгүй учраас тийм. Тэгээ одоо нөгөө энд чинь нөгөө нэг корреспондентер юм ерөөс бид нар ярьч болохгүй байхгүй юу? Тэ ингээ нөгөө тэгээ үнэн худлаа гэж хэлж чадахгүй шүү дээ. Ерөөсөө нэг өнөө хөдлийн тухайн асуудлуудыг бид нэр энэ одоо метафизикийн одоо энэ эпистемологийн метафизикийн гоод зүүн тэр үнлэмжийн асуудлууд тэр бид өнөө хөдлийн тухайн асуудлыг ярьж чадахгүй болцсон ч өөрөө байхгүй. Тэрийг л айгүй тийм маш тодор зураасан татж өгч байгаа байхгүй. Тэгээ яг хөө энэ бол бас л дахиад хөөвөл нөгөө кантерс нөгөө феномен номенэс л үүдэлтэй юм л энд явагдаж байгаа юм л та тийм. Тэгээд тэрүүгээр их ажиллаг. За за тэгвэл тэгээд тийм өнөөдөр яг ингэ тусада танд эцэст нь бодож хэлэх зүйл байна уу? Тэгээд бас одоо нэг Витгенштейний сүүл үе рүү орж ирэхэд жоохон ялгаанууд гардаг гэсэн шүү дээ. Тэ одоо шилбэл хэлний тоглоом ч юм уу эсвэл нөгөө нэг коммуникац хийх тийм хэрэглээ ч гэдэг юм уу тийм хэмжилтээр хэлэх юм байна уу тийм. Яг миний хувьд бол би бол яг ингээд ихэнх үн хийгээд хожуу юм Витгенштейнийг бол ингэж хуваахыг бол дэмждэг, төрөл дэмждэг. За тэгээд тэрийг дэмжиж байгаагийн цаад санаа бол ингээд хожуу юм Витгенштейнийг уншихаар их үеийн санаануудаас зарим юмнууд цохолддог гэсэндээ бүр цоо шин огт өөр хүн байдаг. Тэгээд баг нэг өөр хүн тэр нэг бичсэн юм шиг. Аа тэгээд яг нэг хожуу үеийн хүн бол ерөөсө тэр бол ингээд логикч хүн биш те. Одоо яг логикч суур яваа. Гэхдээ тэр хүн бол ингээд маш олон амьдралын туршлагаар баяжтсан. Дахиад юу гэдгийг хэлний өөрийнх нь тэр илүү их хэлний тэр баялаг бүтцийг дахиад өөрийнх нь тэр юу гэдгийг одоо дор хаяа жишээ
одоо тэр өгүүлбэрүүд маань өөрсдөө non-essential байлаа гээд тэг утга одоо тэр sense-гүй байлаа гээд энэ бол юу гэдгийг ертөнцийн тухай чамд юу ч хэлэхгүй байгаа явдал биш ээ. Өөрөөр хэлбэл ертөнцийн хүрийг мань хүм одоо ингэж томруулж тавьсны үр дүн гэж хэлж болохоор байдаг. Тэр хожуу юм гэдэгчтэй нэг бол тэгээд юу гэдгийг одоо яривал одоо бас нилээд өөр юмнуудыг бас дахиад нэг том ажил болох үзэл хэд хэдэн яаж нэг ажил болох үзэл яригдах гоош хожуу юм гэдэгчтэй юм бол тэгээ гол хожуу юм гэдэгчтэй зүгээр гол онцлог нь юу вэ гэвэл их хүн ихээс ялгаатай энэ хүн бол аналитик хийгээд контентал софт аль хэлэнд нь том хувь нэмэр оруулсан гэж үнэлэгддэг байгаа. Хожуухийг нь бол нэг талаа контентал чиглэл нөгөө талаа аналитик чиглэл аль аль нь уншсан. Бүр одоо жишээ нь юу гэдгийг хэлэн тогломын тухайн онлыг бол контенталууд бол нэлээд сайшгалдаг шүү дээ. Тийм. Тэгвэл энүүгээр яриа босгоё та. Тэгээд эцэст нь баярлалаа гэж хэлээ. Трактатус ер нь амар хэцүү ном л тоо. Ер нь бол яварч хөтчгүүгээр унших бол амар хэцүү боломжгүй юм билээ. Би бол бас унших гэж бас бүгэн юм болсон. Тэгээд тийм. Ийм хэцүү хөтөлөө ер нь ийм хэлбэрт болгож ярьж байгаа айгүйх баярлалаа. Тэгээд хүмүүст сонирхолтой хэрэгтэй байсан баха. Урилгыг байна хэлж авч ирсэнд баярлалаа. За тэгээд намайг урьж оролцуулсан баярлалаа. За тэгээд энд бол миний уншиж ойлгосны хүрээнд өгч байгаа тайлбарууд гэдгийг анзаараарай. Тэгээд яхаарахгүй бол софи их тохиолдуудыг бол сүлийн үед бол утажгүйгээр уншихгүй байх аргагүй байдаг. Тэгээд өнөлсөв сонирхдаг хүн болгоны блог киний чичгэн суур авчаад трактацуусыг нэг эргүүлээд хараарай гэж уриалмаар байна. Ягаад гэвэл энэ бол 20 дугаар зууны тэгээд одоо энэ орчин үеийн философи өнгө төрхийг бол бас ингэж шинээр бүтээхэд хувь нэмрээ оруулсан их тийм сайхан гайхалтай бүтээл байдаг шүү гэж хэлмээр байна.